Сайн байцгаана уу? Ерөнхий боловсролын оюунлаг сургуулийн карьер хөгжлийн төвөөс мэндчилж байна. Та бүхэнд оюунлаг сургуулийн төгсөгчдийн талаарх товч мэдээллийг хүргэе. Манай төгсөгчдийн 97% нь олон улсын шалгалтанд хамрагдсанаас IELTS шалгалтын дундаж оноо нь 728, SAT шалгалтын дундаж оноо нь 1260 гэсэн амжилтыг үзүүлсэн байна. Түүнчлэн олон улсын шалгалтыг элсэлтийн ерөнхий шалгалтанд дүйцүүлснээс нийт төгсөгчдийн 18% нь 800 оноо, 31.2% нь 749 оноо, 21.2% нь 699 оноо, 21.6% нь 649 оноо, 8% нь 599 оноо тус тус аваад байна. Нийт төгсөгчдийн 72% нь гадаадын их дээд сургуулийн тэтгэлэгт хамрагдаж чадсанаас нийтдээ 16.7 тэрбум төгрөгийн тэтгэлэг авч чадсан гайхан өндөр амжилтыг үзүүлсэн байна. Үүгээр зогсохгүй. 2025 оны төгсөгчдийн маань 60% нь гадаадын их дээд сургуульд тэнцэж Америкийн Нэгдсэн Улс, Австрали, Канада, Бүгд Найрамдах Солонгос Улс, Бүгд Найрамдах Хятад Улс, Тайван, Унгар зэрэг улсуудад элсэн суралцахаар эрдмийн аяндаа мордож хүлгийн жолоогоо залжээ. Үлдсэн 40% нь Монгол Улсын их сургууль, Анаахын шинжлэх ухааны их сургууль, санхүү эдийн засгийн их сургууль, шинжлэх ухааны технологийн их сургууль зэрэг үндэсний шилдэг их дээд сургуулиудад элсэн суралцаж байна. Ингээд нийт төгсөгчдөдөө оюунлаг сургуулийнхын зүгээс эрдмийн их аянд нь өндөр амжилтыг хүсэн ерөөе. Баярлалаа.